За, тоглоомонд оръё. Алийг эхлэх вэ? Энэ Йокона Ханашиг тоглож үзье зөө. Энэ Йокона Ханаши болохоор нөгөө Яндре биш ээ, Яндре биш, Сайконо Сутака байгаа штэ. Тэрний бас нэг хувилбар юм билээ. Энийг аварчсан тоглоод үзчихье. Хүү, халуун байна. Ямар муухай халуун өдөр вэ? ээ? Ийм аймар халуун өдөр юм чинь намайг одоо нөгөө алах гэж оролдох миний краш бол бас халуухан л байх байлгүй дээ. Ээ, халуухан өдрийн халуухан крашиг маань Йоко гэдэг юм байна. Нөгөөх нь хэн бэ? Йото гэнэ. <laughs> Йоко Йото хоёр байдаг. Одоо эрэгтэй хүн байна дээ. Эмэгтэй хүнээс цухтан үсттэй. Аа, чиний үхсэн аавын тухай надад мэдээлэл байна гэнэ. Тэгээ шөнө дунд энэ хаягдсан сургууль дээр хүрээд ир гэж юм. За, эйгүй эйгүй. Манай аав ямар нэг байдлаар үхсэн. Манай краш тэгсэн чинь намайг худлаа яриад авчирч юм те. Энэ мүү манай крашиг аавыг алдсан юм биш үү? Нэ? Түүх. Ер нь гэхдээ би ч гэж би те. Гар шөнө нэг танихгүй охин аавын чинь тухай мэдэж гин гэсэн чинь зүгээр нэг юм хаягдсан газар ирж идэг нэс. О, привет, Эден. Оо, Орос тоглоом биш. Я рада. Оо, сайн уу Эден, би чамайг ирсэнд баяртай байна. Тэгээ чи надад ийм захиа өгсөн байсан шүү дээ. Чи хэн бэ? Чи миний аавын тухай ямар нэг мэдэх үү гэсэн чи. Ха мэднэ штэ. Энэ хэргийн тухай би аягүй сайн мэднэ. Хамт явъя, би чамд харуулъя гэнэ. Таашаа тэгсэн чи эчээс нэг хол жишээ анги руу дагаад яв. <laughs> Гэнэ. Айгүй эйгүй. Чи хэн бэ? Неужели это так? Тэр ерөөс хамаагүй. Ядаж нэрийг чи мэдье. Твое имя. Йоко. Йоко. Япон юм маягт оросоор ярьдаг англи сабтай тоглоом. Харин те хамгийн гол нь оросоор ярина сайн хийж төсөөлөөгүй те. <laughs> Би бол үнэхээр төсөөлөөгүй. Ядаж хятад метод байсан бол яах вэ те. Аа гэж өнгөрч шít. Эй! Здравствуйте. Е танай аав чинь зүгээр ослоор үхсэн. Тэгээ тэр хүртэгчтэйгээ хүртсэн. <laughs> Гэнэ. Айгүй эвгүй. За, манай аавыг бол алаагүй, би зүгээр ослоор үхчихэж. Энэ юу вэ? Кассет. Энэ номнуудыг авч байгаа бодвол яах вэ, шийдэх үү? За, энгийн хаалга бол мэдээж хойчтой. Алуурчнаас зугтааж байгаа юм чи шкафанд нуухдахгүй нуухдахгүй. Энэ юу гэнэ 1994 он гэнэ. Тэгээ манай ангийн нэг хүүхэд байдаг. Тэр айгүй хөөрхөн л гин сайхан сэтгэлтэй инээдтэй. Тэгээ бид хоёр өнөөдөр юм ярьсан. Тэгээ бид хоёр адилхан хөгжим сонирхдгийн юм шиг байна гэ. Тэгээ тэрний нүд бол аймар үзэсгэлэнтэй гэнэ. Үзэсгэлэнтэй нүдтэй байсныхаа төлөө би барьцаалагдчихаж байгаа юм уу? Хөөрхөн байх яагаад ийм хэцүү юм бэ? Айгүй хэцүү дэс те. Зүгээр л хөөрхөн байсныхаа төлөө би нэгэнд барьцаалагдаад алуулах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Би өмнө асууж ирсэн шүү дээ. Ийм хөөрхөн байж үзэхийсэн гэн те. Зүгээр хөөрхөн байсны төлөө хүн алах гээд байдаг нэс. Алах гээд байхад яах вэ? Яаж гарах вэ? Би шкафын дотор нуугдах юм болов уу? Тэнгүүд нөгөө хүүхэн орж ирээд одоо тэгсний чи хайччваа гэ те. Өө, алга болчих гээд. Здравствуй, милый. Это я. Сайн уу хонгор минь, би байна гэнэ. Тэгсний би чамайг мэднэ. Миний одоо үйл хөдлөл те нэг юм жоохон хэт одоо донтцсон л гэж те одоо нөгөө хэт чи юу гэх юм бэ? Амьсгаа монгол үг нь орж ирдэггүй. Ямар ч хэт чамайг юм харамлсан юм шиг байж магадгүй. Тэгснээ би чамайг миний найз банд болохоос нааш эндээс гаргахгүй. Үерхье л та. Тийм биз дээ. Үргэлжил та. Тэгээд гаргачих л та. <laughs> Тэгснээ би энэ түлхүүрийг заа юу энэ хавьцаа орхицсан байгаа гэж. Тэгээд энэ ангиас ингээд түлхүүрээ аваад гараад яваарай. Хоёлоо тэгээд гоё тоглоом тоглоё хонгор минь гэнэ. Ямар хэцүү юм бэ? Одоо нөгөө түлхүүрийг би олохгүй шүү дээ. Энэ охин өөр аймар тэнэг байгаа байхгүй. Над шиг таг сохор хүнд одоо юу найдаж түлхүүрийг нууж байгаа юм бол? Э? Та нар санаж ийн үү тэр нөгөө нэг ээжгээ тоглоомон дээр шүү дээ. Яг нүдний урд орон дээр ингээд түлхүүр байхад би харахгүй байсан шүү дээ. Одоо нууцсан түлхүүрийг би харахгүй шүү дээ. Хэзээ ч харахгүй. Байхгүй. Хаач мэдэхгүй. Бодвол энэ хавьд бол нь ил байгаа л бөх л та тий. Нэг тийм нууц газар биш, нэг энүүхэнд нэг юм булан буланд ч юм уу. Та нар түлхүүр харсан уу? Одоо түлхүүр харсан нөхөр тэнд байна, тэнд байна гэдээ унах л та тий. Гоё нүдтэй юм чи олох байхаа гэсэн. Үгүй нэгэнт л ер нь намайг те хамт тоглоом тоглоё моглоё гараад ир гэж байгаа бол түлхүүрээ нуугаад авах шаардлага байхгүй ч дээ. Эхлээ би кассетээ сонсон, дараа нь түлхүүрээ авна те. Аа. За. Уучлаарай, би шургуулга л нээх хэрэгтэй байсан юм би. <laughs> Олон юм яриад байсан чинь шургуулган дотор л байж. За, дайте квас гэнэ. Квас өгөөч гэж байна. Энэ хөлийн мөр сонсогдож байна те. Хөлийн мөр ямар тай сонсогддог юм бэ? За, энэ юу вэ? 5 гэнэ. За, энэ ямар нэг код баг шиг байна. Кодны хамгийн эхний тоо нь 5 юм байна. За, Японоос хийсэн найзын зөвлөгөөгөөр болвол би тэмдэглэлийн дэвтэр бичих гэж одоо шийдсэн гэж байна. Намайг Йоко гэдэг, би 18 настай. Тэгээ Европод аавтайгаа хамт ирсэн гэж байна. Тэгээ хамаатнаасаа болон Японыг орхисон. Тэгээд би энэ коллежид орсон. Тэгээ шинэ амьдралдаа болвол би бага багаар дасаж байгаа гэнэ. Би чамайг хайж байгаа шүү л гин. Өө, нөгөөдөг чи энд байна. Өө, харааш. Байж байж л та. Ийм хурдан юм уу? Манай Сайконо чи ийм аймар хурдан хөөгөөгүй юм да намайг. Би ч бас арай муухай юу. А за нүүд чи хөөхөө болцсон. Хөөхөө болцсон шүү. Солиотой хүүхэн бэ шууд харснаа.. А, хонгор минь, чи хайчч юу гинэ? Би чи энэ хавьд л байгаа хэл та тий. За, байж. Энийг болохоор яах юм шиг вэ те? Энэ хайрцаг руу багтааж хийх ёстой юм шиг байна. Зөв үү? Болцсон уу? А, за, түлхүүртэй бас энэ химийн өрөөний түлхүүр гинэ. Химийн өрөөний түлхүүртэй болсон. Өөр энүүгээр авчмаар юм байна уу? Байхгүй. Эжээ зүгээр нэг мангар жижигхэн нөхөр хэвтэж идэг ш. Гайхамшигтай. Манай хүүхэн хаана вэ? Оо, тэр явж идэг ш. Химийн өрөө. Өө, энэ шүү дээ. <laughs> Ямар амархан болчих вэ? Зүгээр төөрж явж байгаа л болчихдог шүү дээ. Одоо энэ дотор яа! Сая тэр шкаф дотор юм байсан шүү дээ. Аваа ууцаж үхсэн. Үхцэг нь хортцсон. Ха чи инээдтэй байдалд байна да. Ямар тэнэг хүүхэн бэ? Ер нь бол ойлгочлоо шүү дээ. Амархан тоглоом биш үү энэ. Өө, тэнд явж байна. За, зугтаасаа буруу тийшээ гүйчиж. Ийшээ пажигнатал гүйж байгаа түрүүнийхээ нөгөө юуг олчих юмсан. Кодтой өрөөг энэ мөн үү? Энэ хэн? Хэй? Манай нөгөө энэ намайг алах гээд байгаа охин юм байх та. Тийм бэ гэж байх уу? Энэ юу вэ те, нөгөө хүмүүсийн зурдаг нэг юм фан артрахгүй юмнууд идэж тэр вэ те. Аа, за, би үнэхээр тэсэхгүй нэ те. Маргааш одоо бүх үнэнийг хэлээд хэлнэ гинэ. Энэ цус уу? Тийм байх, цус байна. Тэгэхээр нэг кассет олсон. Энд чинь болохоор нэг хаалттай өрөө байгаа юм 2-ын 5 гэнэ. Энэ 2-ын 5-ыг онгойлговол дотор нэг юм байгууллагатай 1-ийн 6 гэдэг өрөө хаана вэ? 1-ийн 6. Энэ хэдий 1-ийн 2 гинэ. Тэгэхээр яг эсрэг тал руугаа л гүйх хэрэгтэй байж тээ. Би буруу тийш оо ийч биш. Аймар эсрэг тал руу гүйн мөн гэсэн чинь. Дахиад түлхүүр олсон. За, 2-ын 1. 1. За, хамгийн эхнийх нь 5 байсан. Гурав дахь нь 1 юм байна. За, нэг 50 10 гэдэг л дугаар байгаа юм байна да. За, 2-ын 1. 2-ын 1 рүү тэгээд дараагийн кассетыг тавьчээ. За, би өөрийнхөө нөгөө эгдүүтэй зулцахыг коллеж дээр аваад ирсэн гин. Тэгээ би тэрийг өстө эртэл нь хүлээх хэрэгтэй гин. Өстө хайр хүрээд байна л гин. Тэгээд таван ширхэг ийм кассет байгаа л гин. Тэгээд энэ бүхэн ингээ хангалттай байгаа л гин. За, энэ кассетэн дээр нь болохоор мань хүүхэн нөгөө хайр сэтгэл те өөрийнхөө төлөвлөгөө мөлгөөг бол ярьсан байгаад байгаа тийм л юм байгаа юм байна. Оо. Энэ Яндре симуляторын сургууль байна те? Ялч байхгүй. Яндре симулятор чинь нэг юм сургуулийнхаа голд нэг юм юутай байгаад идэг үстэ. Усан оргилууртай. Өө, нөгөө мангар чинь тэнд хана нэвтэлзэн явж идэг ш. Нөгөө мангар гэнэ бол энэ мангар чинь нөгөө миний хайртай хүн юм байгаа шүү. Биш ээ, миний хайртай биш. Энэ хүүхэн чинь надад хайртай шүү дээ тий. Би хайргүй шүү дээ. <laughs> Мартсан, шууд хайрлах гэсэн нэ чинь. Энэ 2-ын 2 тэгвэл энэ 2-ын 1 үү? Маа 2-ын 4 биш. 2-ын 2-ын хажууд яагаараа 2-ын 4 байдгийг. 2-ын 1, 2-ын 2, 2-ын 3 гэж явдаггүй юм, 2-ын 4 гэж. Тэгээ энэ одоо юу юм? 2-ын 6 яагаа алгасаад байгаа вэ? 2-ын 8, за, энэ яг нөгөө коридорт л байгаа юм байна л да. Яг эсрэг талын коридор руу гүйх юм байна. Тийм байна. За, энэ ч химийн өрөө. Энэ болохоор 2-ын 6 байсан. Тэгэхээр 2-ын 1 тэр хавьцаа л байгаа юм байна. Өөлээ, өөлээ, өөлээ. Гараад ирсэн. <laughs> Би ядарцаа. Гүйлтэй. Гүгэж гуйж ийн. Хутгатай хүн араас ирж байгаа тий ядраад ингээ алхаад идэг ш. Гэхдээ үнэхээр ядраад байгаа бол алхах л байх л та тий. Яаж ч удсан аймар гүйж чаддаггүй юм бол тэгэл алхаал эхэлнэ үстэ. <laughs> Жишээ нь би л гээ. Нөгөө жоохон гүйж байгаа ядраад ирэхээр зодолдчихнөө. Өө, чи хутгатай ч гэсэн хоёул үзүүл үзчихье. Угаасаа зугтаад баригдвал алуулна, зугтаахгүй баригдвал алуулна тий. Ийм чи сайхан үзүүл үзчихье. Тэгж идэл тэгээ нэг учир нь олдох л байлгүй. За, би чамайг алдчихлаа гэд. Ямар ч зугтаас нэг бүтэн тойроод яг нөгөө талд очиод тэгээд орчих. За, 2-1. 2-3. Тэр чиж байгаа юм уу? Үгүй өөрөх гэнэ баага авах тавьсан байж шээ. Ямар аймар солиотой хүүхэн бэ? Очих гэж 2-1 2-1 2-1 хаана өнгөрч үү? Би яагаа өнгөрөө гүйцвэ? Хүл доороо бас харахгүй бол хавхгүй байгаад байгаа юм байна. Сая өстө харахгүй явж байгаа аймар хавханд орчлоо. Энэ 2-1 үү? 2-1. За, 2-1 дээр ирсэн. За, 2-1 дээр энд нэг цаас цуглуулах хэрэгтэй гэн. За, нэг хэдэн цаас цуглуулад нэгийн долоогийн түлхүүрийг олсон. Яа, чи яага намайг олч наа өрөөний чи хаалга цоожтой байсан шүү дээ. Ямар балиар худны охин бэ? Цоожтой байсан өрөөний хаалгыг онгойлгоо өрөөнд нь орцсон зогс намайг хүлээгээ зогсож чинь үсттэй. Би ч одоо лөвөр үсттэй энгийнээр болвол дүрс мөрсөө эвлүүлээд ерөнхийдөө дуусцаа. Одоо юугаа хийж байгаа? Яа, чамд улаан өнгө аймар зохиж чинь гэнэ. Яана тийм үү хайраа ямар гоё юм бэ те. Гүлэг. Мэдрэл муутай болгооч. Оо, энэ өрөө нь угаасаа юугүй байсан юм биш үү? Угаасаа л онгорхой байсан юм биш үү? Аймар зугтаагаад энэ орчлоо лөөрч мөөрчин гэдсэн чинь нэрээ л онгорхой өрөө байсан юм биш. Байж байгаарай.. Ийш ороо нухацч. За өнөөдөр Синс 2 хань болж өөж яагаараа гарч идэх юм бэ? Үу яана чи амьд уу хутгаад байгаа юм бэ? <laughs> Хутгалж ийсэн. Чи амьд уу гэж үдцэн хүн бэ. За дахиад эхэлсэн. Одоо бол ерөнхийдөө тоглоом ойлгочлоо шүү дээ. Уул нь бол амархан тоглоом. Зүгээр өрөөнөөс өрөөний хооронд гүйгээл авах ёстой юмнуудаа аваад тэгж байхдаа энэ охин ер нь яагаад галзуурсан мэдээллийг хэдүүлээ цуглуулаад те. Аа за нөгөө найзынхаа хэлснээр ба ба гэ те нөгөө нэг чинь их сургуульдаа дасаж байгаа масж байгаа гэд тэр нь өөр онгойлгох юм чи байхгүй юм байна. Тэгээд жинчнээс би 2-ын 4-ийн түлхүүрийг авсан. Би чамайг сонсож гин гинэ. Нөгөө чааваас пажигнаад байвал бас хөлийн чимээ сонсоод байгаа юм биш үү. Тэгэхээр ерөөсөө пажигнаж болохгүй юм байна. Аа саяны тэр өрөөг харсан уу? Сая замд тэр өрөө байсан. Тэр юу юм бэ? Нөгөө кодтой өрөө юм байна. Хэдүүлээ чинь эхний код нь 5, 3 дахь код нь 1 гээд мэдсэн байгаа даа штэ. Тэгэхээр бүх кодоо олчих юм бол саяны өрөө рүү орж яах юм бэ? Оо гайвээ араас гүйж исэн юм уу чи? Ямар гайтай хүүхэн бэ? Араас хөөсөн хэвээр юм хэвээр мэдээж тэгэлгүй яах вэ? Энэ өрөө юм бэ? Pantry гинэ. Pantry гэдэг чинь харанхуй өрөө үстэй. Харанхуй өрөөний кодыг онгойлгоод харанхуй өрөөд юу байгаа юм бол ямар нэг зэвсэг мэвсэг байгаа юм болов тэгээ би өөрийгөө хамгаалах юм болов амарч дуусахгүй юм байх та. Баригдах гээд идэг, хөгжмээр идэг, алхаад идэг. Айгүй хэцүү залуу таарчжээ. Нэ? Нөгөө Сайконо Сутака дээр гардаг залуу чинь юм биш үү? Арайк Сайконог Сутакагаас холдоод шинэ сургуульд орсон чинь дахиад нэг мэдрэл муутай охин таарцсан. Тэгээ нөгөөх нь алах гээд манай тэр өмнөх тоглоомны залуу ч бас л хэцүүхэн хүн байсан шүү дээ нээрээ. Үнэхээр хэцүүхэн залуу байсан ш. Савл хийвэл бүдэрч байна л авраарай л. Эцэс тэг авчмаар юм байгаа мó? Юу ч байхгүй шүү дээ. Энэ өрөөг би яг яах гэж онгойлгосон юм. Аймар бүү ажил болж онгойлгоод орсон чинь дотор нь юу ч байхгүй. Зүгээр л хэд ч хэрэггүй өрөө байдаг ш. Би чамайг сонсож чинь энэ нуугдаад орох тий. Чи намайг ингээ олчих юм бол би шкафанд нуугдах ямар хэрэг байгаа юм бэ? Зайл. Хол. Би гарч л та төхөө гуйж. Нөгөө Сайконо Сатака дээр гардаг түлхэж унгааж болдгоо юм бэ. Өөдөөс нь хараад зогсоод иддэг. Ямар хэцүү юм бэ? Энэ хоруу юм бөө юм бэ? Имийг уусан. Дахиад нэг кассеттай болсон. Тэгээд ерөнхийдөө бол юу юм бэ? Дандаа гүйгээд иж болохгүй юм. Гүйхээр энэ хүүхэн намайг сонсоод байгаа юм бэ? Хөлийн чимээ сонсоод сая шкафны чимээ сонсчлаа гайхамшиг. Түн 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 түн. Май ном шидээ нэмэр байдгүй ш. Би бол ном шидэнгүүт аймар нөгөөх нь нүүр мүрээ бариад те худлаа үнэ уйлж муйлах юм байх гэсэн чинь тэгдэггүй юм байна. Тэгээ ном авсан. Гүйхээ болиод алхажээ. Оо ирж штэ. Хаалга хаавал бас сонсд юм болов уу? Ой сонсд юм бэ. Гайхамшигтай. Ямар хэцүү юм бэ? Хаалга чааж болохгүй юм те. Юу ч хийсэн сонсд юм бэ? Айгүй сайн сонсголтой хүүхэн бэ нийч. Хөргөгчнөөс цав уугаш уучлаа. Араас намайг хүн алах гээ хөөж байхад кавас ууж идэх ш. Гайхалтай тий. Энэ манай энэ залуу бол ерөөсөө тийм нэг юм нөгөө урагшгүй гэдэг үл айгүй урагшгүй. Тэгээ нэг юм ууж идэх нь жоохон дийлцэн маягийн тий. Нэг тийм сонин залуу байж штэ. Араас нь хүн алах гээ хөөж байхад кавас уугаа сууж идэг. Бас л эвгүүдээ нээрээ. За химийн өрөөний түлхүүрийг олсон. Одоо эндээс аймар гарч гүйгээд химийн өрөө рүү ороод химийн өрөө рүү орохоос өмнө энийг хальт тавиадах. Энэ манай аавыг алдсан юм шиг шүү дээ. Саяны тэр кассетэн дээр байгаа яриа нь бол нэр манай аавыг алдсан байж магадгүй биш үү? Тэр муу тэнэг буурал толгойтой хөгшнийг өста би өөрийнхөө одоо үүрэнд оруулсан, уригдаж байгаа өөрийнхөө үүрэнд оруулсан өста амархан байлаа гэсэн утгатай л юм яриад юм. А тийд байна. Харцаа гүлэг. Яасан ч хараа сайтын залуу хүн ч одоо хараа сайтай байхгүй гэд яах вэ тий? Шкаф байна уу? Шкаф байхгүй. Энд чинь хор байгаа. Энэ хорыг бол ууж болохгүй. За нөгөөдөг чинь бол намайг олохоо байсан. Энэ гэхдээ химийн ангид орох бол надад ямар шаардлага байхгүй. Түрүү орж ирэхэд самбар дээр нь код бичсэн байсан. Тэгэхээр би ангиудын хаалгыг онгойлгоод орохоор самбар болгон дээр нь кодыг бичсэн байгаа. Нөгөө дөрвөн кодоо олчоод нэг давхарт байсан тэр өрөөг ер нь бол онгойлгох нь миний гол зорилго юм байна штэ. Ер нь бол хамгийн гол зорилго нь тэр юм бэ. Тэгэл эндээс пажина гарчих юм. Түрүү энд байсан код байхгүй болцсон байна гэдэг чинь авах тавьсан байдаг ш. Өө ямар гоё юм бэ. Хамт инеэх халз инеэх баялаа. Авахд орцоо ёо ёо. Зугтаасаа. Энэ хавиар юм байна уу? А тэр дотор нэг юм байсан шүү дээ. Баяжханд л зугтаая. Араас хөөж гин үү? Хөөгөөгүй байна. Чи хаана байна л гин? Би энд ч байна уу? А энд ч код байна уу? Тийм бэ 6. Түрүүнийх өөрчлөгдсөн. Түрүү эхнийх нь 5 байсан чинь биш 3 дахь нь 1 байсан чинь одоо 6 болчих. Тэгэхээр яг энэ коднууд нь бүгд ингэж өөрчлөгдөж байгаа юм байна. Ерөнхий бол хэдүүлээ ойлгоод байна шүү дээ, тэ. За 3 дахь код нь 6. Цээжлээрэй. Би мартчих шүү. Одоо гарахаар нөгөөдөх чинь байж л байгаа бох тэ, тий. Дахиад хавханд орчиж байгаа юм. Энэ ямар хэцүү тоглоом бэ? Аймар хэцүү байгаад байгаа юм өө. Би суг байна уу? Би суг байгаа л байх л та, тий. Тэгвэл яах вэ? Easy болгоо шаач шүү. Medium дээр нь явуулж явуулж бархаа ойлонгууд easy болгоо ш. Баавгайн хавхтай охоо айгүй айгүй хайр яаж захад чи 2 3 баавгайн хавхгүй байгаа шүү. Баавгайн хавх чи өөрөө бас хөөрхөн хүнд шүү дээ. Манай охин тэгээд одоо хэдийг хаанаас ч олсон, ер нь тийм олон баавгайн хавх ер нь хаанаас олддог юм бол та нар бодож үзсэн үү лээ? Би бол өдийн наслахтай нэр хэдхэн удаа баавгайн хавх харж ирсэн. Би чинь бүр тэгээд анчин байсан үе шүү дээ. Тэгэхэд л хэдхэн удаа харж ирсэн байгаа. Манай охин Монголын бүх баавгайн хавхны нөөцийг энэ чинь хэрэглэж шүү дээ. Бүгдийг нөө тэнд явж байгаа юм аа. Гайвэ, гайвэ. За зугтаасаа араас ямартаач хөөгөөгүй бай. Энэ хавиас эхлээд өрөөнүүдээ юутаач үзчихье. Easy дээр үхүүлж ижээнэ skill шиг. Үхгүй хөө. Та нар битгий наваа ингэж доошоо хийлдээ тийм биз. Хожчих юм билүү? Би бол хичээгээл шүү дээ. Чи хаана вэ? Одоо нөгөөд чи ирцэн байгаа юм байна л да. Байна уу? Үнж явж идэх ш. Чи хаана байна гэснэ. Ахаа гэсэн чинь цонхны гадна талд явж ийн үсттэй аймшигтай. Энэ миний анхны орж ирсэн анги мөн үү тийм бэ. Энэ анги руу оролтгоо. А биш, энэ анхны анги байсан би. Саяныхаа анхны анги биш биш. Саяных дотор тэгвэл юм байвал байгаа л юм байна. Ийшээ ороод ганц хоёр ном аваад. Ер нь одоо энэ намайг алах гээд байгаа охины чинь болохоор нөгөө цүндрээ гэдэг нь мөн биз дээ тий. Зөв үү? Би зөв бодож байна уу? Яндрэ аа Яндрэ юм бэ. Энэ яг Яндрэ охидууд нэг төрлийн фетиш байна гэж байх уу? Одоо нөгөө яг ийм охидууд бол хорвоо дээр байхгүй заяа. Тэгснээ зүгээр эрэгтэй хүмүүстэй ийм охинтой учрах юмсан гэж нэг юм мөрөөддөг, битүүхэндээ хүсдэг те. Тэгээ тэрийгээ ингээд тоглоом моглоом болгоод идэг байна гэж байх уу? Байхгүй юу? Эсвэл яг жинхнээсээ байдаг болохоор одоо нөгөө санаа аваад ийм хийсэн байна гэж байх уу? Байхгүй юу? Тэгтээ шал утгагүй байгаа үст. Яг үнэхээр ингээд хүнд хайртай болцсон гэснээр л нөгөө хайртай хүнээ алах гаал те аймар хөөж мөөгөл юм гэдэг чинь өөрөө яг нэг утга 100% жоохон тэнэг байгаад байгаа байхгүй. Оо гүлхий. Энэ чиртаа биш нөө чиртаадах уу гэх. Аймар халз чиртаад бол би энийг өстө ална да. Намайг бараг чиртаагаар барахгүй дээ нэрээ. Энэ гэхдээ юмнуудыг олоход жоохон хэцүү юм байна. 2 3. За 2 3 дэлгүүр болцсон. 2 3 дээрээс нь 6. За хамгийн эхний код нь 6. Тэгснээ бид нар өнөөдөр бүтэн өдөржингөө хамт байсан. Тэгээ би энэ охинд боломжийг үлдээхгүй надад энэ кассет байгаа л гэн. Тэгээд би энэ 7 хоногт өөрийнхөө одоо үнэн сэтгэлийг хэлнэ. Тэгээ бид хоёр хамт зураг авахгүйсэн тэр үнэхээр хөөрхөн байгаа биз л гэн. Энэ яг хайртай залуу би биш юм биш үү? Энэ сүрхий зураг мургийг харуулад байгаа надтай нэг адилхан юм харагдахгүй л байх юм. Аа гай, өө гай, учирсан. Ну, если бы это ты не головой. Хажуугаар нь шууд кросслол зугтаж шít дээ. Олон жил сагс тоглосных л. Заал руу ороод заалыг нэг шалгах. Заалыг нэг 50 шалгаад авах юм байна уу байхгүй нэг хараад байхгүй байх юм бол заалыг тэр чигт нь хаяад дахиж заал руу орж ирэх шаардлагагүй болчих шít юм байхгүй болвол. Аа байж энд нэг пускат л шүү дээ. Энэ яадаг юу юм бол одоо нөгөө балай хүүхэн чинь ирж чинь. Ороод ирэхээр нүүрлэн бөмбөг шидээл бөмбөгнээ ном шидэл пажигнал зугтаагаал дээд давхар руу гараа 2-ын 3 руу гүйгээд за 2-ын 3. Одоо 2-ын 3 олохгүй шүү дээ хамгийн гол нь. Яа баавгай хавх дотор байж идэг. Зүгээр л хогон дунд байж ид үсттэй. 2-ын 3. За код. Юу вэ? 6 гэдэг код аль түрүүн байсан биз дээ. 6 гэдэг код нь 3 дээр байсан болов уу? Байж да энэ ангид би түрүү орж ирсэн биз дээ. Орж ирсэн ангидаа би буцаа ороод ирж байгаа юм уу? Би байдаг ш. Би түрүү энэгээр орж ирчээ тэр самбар дээр байгаа кодыг хар. Аа гайхамшигтай. Гайхамшигтай. Зүгээр тойрж явсаар байгаад ханаараа холбоотой байсан анги руу хоёр удаа орчдөг ш. Тэгэлгүй яах вэ? Мэдээж би мэдчихсэн. Би та нарыг шалгасан зүгээр. Тэгээ үнэхээр анзаарах нь үгүй юу гээд шалгасан чи бас анзаарч байна анзаарч байна. Яг гоо би та нарыг уучлалаа нэг удаадаа. 6 гэдэг код байсан биз дээ. Аймар харсан санагдаад байсан аахгүй. Яалч байхгүй. Чи бүр харахаараа барах уу те? Бүр дотор нь явж ороод хайгаад бүр бүх юмыг хийцэх байдаг ш. За гадаа юм бэ нөө гадаахыг харчээ. Энэ юу вэ? Аа мэдэхгүй нэг юм байна. Олохоор ямар ч байсан сандраад. Энэ дээгүүр ямар нэг юм байна уу? Энэ дээгүүр ямар нэг юм алга. Нүбэр болохоор энэ дандаа нэг хог могхон л байна те. Нөгөө хүүхэн бол сонсогдохгүй байна. Одоохондоо гайгүй. Би хаана байна вэ? Би заалан дээр хүрээд ирсэн биш. За, заал руу орох бол одоо шаардлагагүй. Заалыг бол хэдүүлээ ухаад дууссан. Нэг давхраа яая. Нэг давхрынхаа бүх ангийн хаалгыг татаж үзье. За, хоёр давхрынхыг бол бараг би өөрийгөө бүгдийг татаад үзчихлээ бодчихлоо. Үгүй ч гэж магадгүй л дээ. Тэгээ ер нь бол дийлэнхийг нь татаад үзчихлээ. Одоо нэг давхраа дуусгах. За, 4 6 4. За, эхний код нь 64 шүү. 64 64 64 64. Гараа гүйчи шахааг нь мулталсан те. Буцаад гадаа гарсан. Гадаа гараа чигээрээ гүйх гэж байгаа болингуутлаа шууд баруун дарсан те. Баруун дарангуутлаа маа дахиад баруун дарсан. Одоо нөгөөдөг чинь намайг олохоо болино үсттэй шууд. Аа, шууд олохоо больсон. Тэнгүүт нь за яг түрүүнийхээ зугтаасан газар эргээ хүрээд ирж байгаа байхгүй. Аймар уу. Хүнийг бас тэнэгтүүлнэ гэдэг чинь ухаан байхгүй. Пээ, мангар олон fan art ууд шүү дээ. <laughs> Кавас дээр энэ нэрээ орос тоглоом юм байна дүү тий. Ялч явахгүй л кавас мавас барьцсан. За, нэг түлхүүр, нэг кассет. Хүүхэн цаашаа яваад өгсөн, араар нь гараад ийшээ бол орохгүй. 1-ийн 8 гинэ. 1-ийн 8 гэхээр нөгөө талын өрөөнд байгаа тий. 1-ийн 8 юу болвол түлхүүрийг аваад за химийн өрөөний түлхүүрийг олсон. Энэ им үү хоров? А, им бэ. За, ер нь нэлээд хэдэн түлхүүртэй болсон. Одоо үхэхгүй л байх хэрэгтэй. 1-ийн 8. 1-ийн 8 гэхээр яг эсрэг талын коридорт байгаа гэсэн үг шүү дээ. Эсрэг талын коридор руу явчихъя. Өө, нөгөө балаа чинь энд явж штэ. Тойроо гүйчихээд чадна штэ. Тийм биз дээ. Залуу хүн байна дээ чи одоо. Гүйхээс өөрийг хийж чадахгүй. За, 1-ийн 8. Энүүгээр бол код мод юу ч байхгүй. Энд дахиад түлхүүр 2-ийн 8. Ер нь энэ удаа бол хэдүүлээ амьд гарвал гарчхаар болоо явчлаа шүү. Ер нь бол түрүүнийхээ бодвол аймар амжилттай яваад байна те. Easy дээр тавьсан болохоор одоо химийн анги бол нэг давхарт байгаа штэ. Хэдүүлээ пажиган тал химийн анги руу ороод тэнгүүтлээ тэжээнээсээ пажиган тал хоёр давхар руу гараад гол нь энэ хүүхэн хаана яваад байна? Яриа сонсогдоод байгаа юмнаас хаана байгааг нь мэдэхгүй. Гадаа байгаа юм болов дотор байгаа юм болов? 2 2 2 4 2 6 2 8 гэхээр тэр цаад талын буланд нь байна гэж байхгүй байна те. Энэ мөн үү, мөн байна. За, дахиад түлхүүр 2 7 2 7 гэхээр яг эсрэг талын коридор руу. Энэ гэхдээ Сайконо Сутакагаас аймар мяа юм байна. Яг үнэхээр аймар мяа санагдчих. Энийг яач дөө яс дуусгач. Одоо ер нь ингээ хэдүүлээ дууслаа штэ. Тэгэхээр жоохон тоглолцвол одоо яг эсрэг тал руу очоод эсрэг талд 2-7 руу ороод эхнээс нь ганц хоёр ангиудаа шүүгээ явж идэл тэгээд кодоо мэдчих юм байна дөө. За, химийн ангийг нээсэн. Химийн ангид ямар нэг түлхүүр мүлхүүр юм байна уу? Энэ хоёр охин яагаад энэ миний crush ыг оролдоод байгаа юм бэ те? Би аймар харамлаж ийн л харамлаад яах вэ? 2-7. За, 2-7 дээр дахиад түлхүүр. Зүгээр л ингээд түлхүүрнээс түлхүүрний хооронд явдаг тоглоом байдаг шин. Жоохон тийм юу л юм бэ? Яа хийцэн юм бэ энийг болвол. Тэгээд кассет болсон. Энэ цаас нь болохоор дутуу байгаа юм. Энүүгээр дахиад цаас байгаа юм уу? Цаас алга. Энэ дотор байна байхгүй. Энүүгээр дахиад цаас байгаа юм уу? Байхгүй байгаад энэ номны цаасыг бүгдийг оруулна гэхээр юу л юм бэ л да тий. Дахиад өөр ангид цаас байгаа л юм байна л да. Тэгээд тэрийг цуглуулчаад буцаагаад ийшээ авчрах хэвээр болж таарах гал байгаа юм байна л да. А, энэ чинь биш шүү дээ. За, цаасаа олчлоо, би худлаа ярьсан. За, цаасыг нөхсөн. Тэнгүүд энэ дээр юу бичсэн байгаа? Би чиний тэнэг үйлдлээс болж үхсэн гинэ. Тэгсний чи энэ газраас ингээд гармаар байгаа болвол миний нэрийг аврал ирж битгий дуудаарай гэж авчий. Яа яа. Би энэ үхсэн хүний энэ хүүгэж үхсэн юм биш үү? Сайн тэр бичсэн цаасан дээр бол ерөөсөө яг тийм утгатай л юм бэ. Би өстө чаммуу тэнэгээс болоод үхсэн. Одоо үүлийн үрээ ингээд бараг идэл мэдэл те. Тэгээ чи эндээс ингээд зугтмаар авах юм бол миний нэрийг ерөөсөө аврал ирж дуудаж болохгүй л гэсэн байх. Сайн бол яг тийм байл. За, дараагийн код 2 64 ямар нэг 2 64 ямар нэг 2 гэдэг би кодыг мэдчихэж байгаа юм чинь нэг давхар руу гүйжиж бол нэгээс 9 хүртэл бүгдийг нь оруулахад л онгойч л гэсэн үг үстэй тий. Тийм биз дээ. Шууд доошо гүйчихэлт тэгвэл. Заавал нэгийн 6-аг онгойлгоод дараагийн кодоо олж авахгүй л тий. Бөө ажил болж байхаар зүгээр л яг болохгүй юм. Аа, за одоо болж. 64 1 2 биш, 64 22 биш, 64 23. Оо, буруу оролц 32 байсан шүү дээ. Энэ ойрхон яваад байна те. Хөлийнх нь чиний сонсогдоод байхыг бодоход байж хальт нуух татхай. Хальтгаа нуугдчих. За, явчих. 64 32 64 32. А, мөн 64 32 байсан. Кодыг олцоо. Одоо пажигд л энэ охиныг төөрүүлэх хэрэгтэй. Аймар төөрүүлээд буцаал өрөөндөө очиод тэгэл болоо үсттэй. Ээ, бүх юм ийм амархан. Нээрээ асуудалдаа бууж өгөхгүй байхад асуудлын учрыг бол олж болж байгаа байхгүй. Тэ, гол нь чи бууж өгсөн цагт л асуудал болж байгаа байхгүй. Хэрвээ бууж өгөхгүй бол хэзээ ч асуудал болохгүй байгаа байхгүй. Тийм үү хөө? За, эмэгтэй цуврал алуурчин Японд баривчлагдсан гэнэ. 44 настай Сайто Идзанами 15 хүн амины хэрэг хийсэн гэж шүү. Тэгснээ энэ хүүхнүүд нь одоо нэг алсан 15 эмэгтэй нь болохоор хуучин нөхөртэй нь холбоотой гэж юм. Энэ манай энэ намайг хөөгөөд байгаа Йокогийн ээж нь байна гэж аах тэр цуврал алуурчин. Энэ шкафын дотор үхсэн байгаа би юу? Э? Би байна гэж байх уу? Би энэ бүх хугацаанд ижээ аль хэзээний алуулсан хэвтээд байгаа. Тэгээ тэрийг өөрөө мэдэхгүй яваад байгаа. За, 1-6 руу явъя. Ямар ч ч энэ бол би өөрийгөө үхсэнийг бол харчих шиг боллоо. Аа, гайвэ ижээ юугаа хийж байгаа юм бэ? Аа, баяжхан тал гүйгээд нөгөө тал руу буугаад авахгүй байна. 1-6 руу оръё. 1-6. 1-6. 1-7 гинэ. 1-7 энэ талд байна гэдэг чинь яг эсрэг талд нь 1-6 байгаа гэсэн үг шүү дээ. Эсрэг тал руу баяжхан тал гүйгээд. Оо, нөгөө мангар чинь дээд давхарт явж байгаа юм биш. Баяжхан тал зугтаасай дээд давхраас бууж ирж чинь. Ааха, би чамайг сонсч ил. Чи сонсоо яах вэ? Би ч гэсэн өөрийгөө сонсож байгаа чинь. За, энэ өрөөнд юу байгаа вэ? Энэ өрөөнд мэдээж зураг л байгаа. Өөр юу ах вэ? За, би яагаад гэдгээ мэдэхгүй. Би өнөөдөр тэрнтэй уулзахаас айсаа. Тэгээд ингээд нэг тийм сонин мэдрэмж төрсөн. Миний зүрх хэвээр ингээд аймар түгшээд л гэн. Тэгээд тэр намайг анзаараагүй. За, 2-4 тийшээ баяжгал гүйх хэрэг гарлаа штэ. Одоо баруун явахаар баруун талд нөгөө мангар хүүхэн зогсож байгаа тий. Аггүй. Зүүн талд байсан юм шиг байна. Аваас гайгүй. 2-ын 2-8. 2-8 гэхээр яг эсрэг талд 2-4 байгаа гэсэн үг зөв үү? Үгүй юм байна. Яг энэ талын коридорт байсан юм. Энэ талын коридорын хамгийн цаад талын хаалга 2-4. А, тийм байна. За, энд юу байгаа? Бас дахиад түлхүүр байгаа. Ямар аймар түлхүүрлэг тоглоом бэ те? Зүгээр л орсон өрөө болгон түлхүүр л байгаад идэг ш. Би одоо бүр цочирдохоо ч боллоо. За, гарах хаалганы юуг олчлоо. Түлхүүрийг олчлоо. За, тэ би хамгийн сүүлийн кассетыг олчлоо. Тэгээд энэ чи гарах түлхүүр байсан гинэ. Тэгснээ одоо энийгээ дуусгах уу эсвэл үргэлжлүүлэх үү гэдэг юм гараад ирдэг ш. Ингээл дууссан. Привет, мой сладкий. Тэгснээ сайн уу онгор минь. А что у нас? Аа, юу байна даа гэн. Тэгээ чиний даалгавар чинь дууссан уу? Ямар хурдан дуусчихваа. Мне казалось, это должно занять чуть больше. Арай жоох удаан байх хэрэгтэй байсан шүү дээ. Тэгээ чи өөрөө өөрөө те тэнэгтээ над руу хүрээд ирлээ мангараа гэн. Тэгснээ зоригтой юм аа л гэн. Давай посмотрим, насколько успешно ты продвинулся в нашей игре. Нэ чи тоглоомоо хэр сайн тоглосныг чи харцгаая. Сладенький. Тэгээ чи юу цуглуулснаа харуулж. И это всё? Ингээл болоо юм уу? О, я надеялась, что ты хотя бы немножечко постараешься. Я же так долго над этим трудилась. Би өстой энэ төлөө аймар хичээсэн штэ. Тэгээ би те цагдаагийн архиваас өөрийнхөө тэмдэглэлийн дэвтрийг хулгайлах ямар хэцүү байсан гэж бодож чинь. Чи бүгдийг цуглуулах хэрэгтэй байсан л гэ. За алаацгаа. Очень жаль. Алаацгаа. Ингэ зовоож байхаар намайг алаац. Шал суга тоглоом. Ёстой суга тоглоом байна энэ. Ой ой ой.